Ямар цагаан газар. Юу руу орчих вэ? Зам товч чиг орчих. 14 мянга арай хүрэхгүй байна, тийм үү? Тэгэхээр дээдчүүл одоо бид нар ингэж явж байгаа харах юм бол мөн гуйлагч л гэж юм да. Уг нь энд дэлхийд өнөө ойрдоо жоохон мөнгө цаас муутай байсан юм уу яа мэдэхгүй. Жоохон бага уусан байна даа нөхдүүд. Тийм. Тэрнээс энэ ийм шуудай дүүцдэхгүй энэ дээр. Тэр нэг энэ нэг дансаг явуулаад өгч. Дансаг явуулаад өгөө. Тий. Хаашаа явуулах юм? Отгон туяа гэ. Аа. Мессежээр юм уу? Тий, мессежээр. За. Аа яа. Аа. Хэрэггүй юу? За. Аа? Хонконг. Аа, за, тушаах гэж байгаа юм уу та? Тий. Зөө. Тэгээ хамт чирэлцээд л явъя л та. Яах юм бэ? Ах уу жоохон яриа муу юм байна. Сайн байна уу та? Би зүгээр өөрийгөө бичиж байгаа юм уу? Миний царай л орж байгаа. Дүү нэг контент хийдэг юм а Facebook дээр. Таныг би оролцох боломж байгаа юу гэж асуух гал. За. Архи уудаггүй нэг хоёр дахь түүхий эд цуглуулдаг хүн байгаа. Тэгээд байгаа гэж одоо сургийн сонсчоод тэгээд тухайн хүнтэйгээ зөрөөд 2 3 онцлоо. За, сайн байцгаана уу. За, одоо дахиад л нэг контент хийх гээд яг зориглоод 3 4 хоног алхаж байна. Тэгээ ерөөсөө яг нөө хайсан хүн маань олдохгүй байна. Нэг бол яг архи уудаг болчоод, нэг бол контентэнд орохгүй гээд тэгэл яваад байна. За, ямар ч лээсэн тэгээд олдоно гэж бол одоо найдаж байна. Тэг ямар ч лээсэн өнөөдөр нэг яваад үзье. Тэгээ одоо болохгүй бол больё дөө. Өмнө нөгөө нэг манай хараагүй ах маань, Дамдинсүрэн ах маань тэгж байсан. Тэгээ бид хоёроос өөр хоёр дахь түүхий түүгээд архи уудаггүй хүн байдаггүй маа гэсэн бараг л үнэн л болж таарах гэдэг шиг. Уг нь дахиад нэг хүмүүсийн харах өнцгийг өөрчлөөд бас нэг батлаад харуулчих гэсэн. Тэгээд нэг бол дандаа согтуу багтах. Би ч тэгэхдээ нөгөө ус пив мив сонгуулсангүй л дээ, шууд л явж чад л тантай нэг бичлэг хийж болох уу гэхээр л өөдөөс нэг бол архи хийсэн гинэ л, нэг бол л тэгэл янз болол л да. Нэг хоёр дахь түүхий эд дээр уулзаад тэгээд нөгөө түүхий эд авдаг газрын хүн заавал нэг архи уудаггүй хоёр хүн байдгийг ингээд. Тэгээд нэг хүнтэй уулзсан, нөгөө хүн маань жоохон хэл муутай ерөөсөө яриа нь ойлгохдохгүй. Тэгээ контент хийж чадаагүй. Нөгөө нэг хүнтэй зөрөлдөөд одоо ингээд 3 4 онцлоо. Тэгэл хоёр дахь түүхий эдийнхээ энэ хавиар эргэлдээд тэгээд дээрэс нь бас өөр газруудаар яваал ингээл байна л да. Өө, ямар цагаан газар. Юу руу орчих вэ? Зам товчил чиг орчих. Нэг ийм юмд орчих. Зам доогоор гарсан чи амар заваан юм байна. Хөөгч. Баач шээчд юм. Үнэр та нар ямар амар. Яа. Яаж амар намхан юм. Юу? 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 За, тэгээд ямар ч байсан нөгөө хүнээ хайгаад л яваад байна. Би тэгээд бол нөгөө хоёр дахь түүхий эд дээр нь хүлээсэн дор уул нь яг ажлаа хийж явахад нь таарчих гэж бодоод ингээ хүлээгээд яваад байгаа байхгүй. Тэгээд ямар хүний ч мэдэхгүй бас ядаж байхад ерөнхий зүгээр нэг төс өгсөн. Заримдаа тэрэгтэй явдаг, заримдаа тэрэггүй явдаг гэдгийгсэн.. За. Ийшээ бол худлаа болоо явчлаа. Манай монголчууд нэг тийм сонин те. Ингээл жоохон уранхай нуурхай хувцастай хүн л байх юм бол архи уудаг. За энэ бол бүтэлгүй нөхөр гээл яг тийм өнцгөр хараад байдаг. Ер нь бол би яг энэ хараад байгаа энэ өнцгийг нь л эвдье гэж бодоод л яваад байгаа. За. Сая нэг нохой төөгдөөд бүр өстой. Балрангаа алтлаа. Камерынхаа цэнэгийг гамнаад унтраацсан байсан уул нь яг тэр муу нохойны дүрсийг оруулсан бол үнцгүй нохой. Бүр суугаад ч нэмэргүй бүр ингээд нохойн дээр сэрч хазах гад. Хөлс бас та хутгалдчихлаа. За яах тий. Хашааны хурдаар явсан юм чинь тийм байх л хэлэхэд. Энэ хог могийг нэр яг энэ төв зам дагуухай л цэвэрлээд тахаас ингээд гэр хорооллын гудамнууд руу орохоор ингээ ерөөсөө хог мог нь бүр аймар их юм аа. Тэгээ ер нь яагаад эргэн тойрных нь орчин бохор байхад манайхан өөрсдөө цэвэрлэчихье гэсэн яагаад бодолгүй юм бол доо. Яг гэрийнхээ үүдэнд нь л хог байж байхад л цэвэрлэхгүй юм. Хүмүүс ер нь одоо яг л хоёр дахь түүхийдээ хэрв цуглуулсан бол аваал ер нь нэг 4-өөс 6-гийн хооронд л ирдэг гэсэн. За энэ нэг хүн ирж байх юм. Гараад ирэх юм. Уулзах. Уучлаарай. Сайн байна уу та? Дүү нэг бичлэг хийдэг. За. Тэгээд тантай нэг жоохон ойр зуур юм яриа явчих болох байх. Болохгүй ах нь ийшээ юм явж. Өө. За нэг. Аа ингээл байгаа юм даа. Нэг ус байгаа ядч. Ус өгөөд үзье. Аха. Энэ нэг ус байна. Та ядаж ус уу? За баярлалаа. Сайхан хөтөлтэй байна. Болж. Би ах нэг бичлэг хийдэг юм аа. Тэгээд та дүүдээ нэг ганц нэг яриа өгчих боломжгүй. Харин боломжгүй шүү дээ яах вэ? Аа? Энэ яарад байдаг. Ардаа нэг хүн хүлээж байгаа. Тэгвэл Би хаа муутай хүн хүлээгээд байгаа. би хаа муутай хүн хүлээж байгаа. Тийм тэгээ яарад. Би ингэх ахаараа. Хүйтний үлэр гэсэн гал хөлсийг төлөхгүй. Гал хөлсийг төлнө. Тийм. Хэцүү. Тийм. Дүүн чинь ойрхон машин байгаа л даа. За за. Би таныг та саваа тушаах гэж яваа юм шүү. Тийм тушаа. Тушаана. Тийм. Тэгээд хаашаа явах юм та? Хойшоо бүр юу. Аа одоо эндээс чинь бараг 3 4 4 5 4 км нөө. 4 км ээ. 4 5 км газар байгаа хаа. Тийм үү. Би таныг хүргээд өгөх үү? Аа? Ахаараа дүүн ингэдгийг би нэг YouTube дээр бичлэг хийдгийг. Тэгээд би бас яг амьдралын төлөө гэсэн чин хүсэл эрмэлзэлтэй архи дарс уудаггүй хүнд тусалдгийн. Аа зөв бол Болж байна. зөв тийм ээ. Та ах архи дарс уудаггүй. Уухгүй. Аа за. Ингээ эрүүл саруул явж байгаа. Аа? Архи дарс уусан чинь гуйвтай байдаг чи юм уу? Хөлснөр орсон тэгээд. Би шахаа би таньсгүй. Хоёулаа нэг өнөөдөр нэг контент хийчихдэг. Болох юм уу? Тэгээ наа чинь Facebook-ээр нэг бөө юм бодно үстэй ёо. Би ч одоо шүд амгүй янз бүрийн болчихсон зүйл одоо ичээд ингээд амаа ингээд дараа ингээд. Үгүй энэ араа би нөгөө нэг юу ахгүй да. Таныг бол маск зүгээр амьсгаа давхцаад идэв. Тэгээд одоо муу муухайгаар харуулахгүй яах. За. Тэгэл таны яг одоо байгаа бодит байдлыг л одоо хүргээл аль болох л ингээл яаш та. Зөв зөв. Тэгэл болох уу. Болох юм. Болно болно. Би одоо хэд 3 сар ажил хийх гээд байхгүй. Аа одоо хүний амьдрал шүү дээ тийм үү. Аа ажил хийх гээд байгаа болохоор ажил. та өдөрт ах хэдийг олдгийг. Түр шууд татгаа тавьчихаач. Аа. Одоо ингээд одоо би гэрээс гараад замаараа ингээд түгээл нэг шуудаа тийм үү? За. Энэ шуудаа чинь ингээд за 3 хил гээл болчих. За. 3500 хэд болох? 3 хил тийм 1500 байгаа. За хэзээ гарсан та? Би цагийн өмнө гарсан. Та цагийн өмнө гараад ингээд тойроод. Цагийн өмнө гараад ингээд ийм түгсэн. Зөө. Энэ одоо ингээд энэ доод талын шилбийг сая хараад та зогсчих шиг боллоо шүү. Аа, ахгүй юу? Аа би энийг хараад таныг зогсож гүү гүү гүү. Ийм шил явдаггүй. Ашгүй ашгүй надад нэг ус явж ирсэн. Ам Ам цагаж ирсэн ба. За. Энэ одоо хүмүүсээс гуйхаас хичээд юм. Аа за. Яашгүй. Тэгээд явж байгаа. За би ингэ. Таны ах өдрийн яг орлого ингэ хэдэн төгрөг юм? Юусаа 50 60-аас буудаггүй. Тийм үү? Тийм. Би муу ажил хийдэг байхгүй. Зүгээр ингэ явхад болоо. Хүнээс гуйхгүй ингээд нэг 50 60 мянга тэгээд. За тэгвэл хоёр өдрийнхөө орлогыг дүн өгье. Тэгээд дүүдээ контентэнд орчихоос ингэ бичлэгэнд орчихоос төхөө. Хоёр өдрийн орлого. <laughs> Бага байна уу? А? Болж л байна л даа. Болж байна. Болох л юм. Тий. Болно. Тэгээ та яг өнөөдөр Тэгээ болж байна. Ахиж сав суулга сав суулга түүн түүн. Ах нь одоо энд хойно нэг газар байгаа. Тэр газараа бас ормоор байна. Юм түүмээр л над одоо хүн мөнгө өгөхгүй шүү дээ. Тэрийг одоо өөрөө очиод авахгүй бол тэгээд нууц газар байдаг хгүй. Тэрийг хүмүүс мэддэггүй. Тэр газар руу очиж хэд гурван лааз мааз муусай юм төөх гээд. Аа за. За алдар нэр хэн бэ? Баярсайхан гэдэг. Баярсайхан. За намайг Боги гэдэг. За. За Баярсайхан ахтайгаа хоёулаа гар барьчих. За. Манай Баярсайхан ах чи одоо тэгвэл тэгээд хоёр юм гар мар тар тар байна муухай. Аа. Энэ юм түүдэг гарч ирэхгүй байна. Хар болоод. Зөв. Энэ бээлийг өмссөн тэгэл. Муу хар хар гар харгалж ирснээс бээлийг өмссөн арай бээлийтэй гар арай дээр. Эв хэрэг. Аа, эв хэрүүлээ. Эв хэрэг шүү. За. За манай Баярсайхан. Ямар юм аа. Мунтай. Архи уудаггүй ч мундаг биш үү ах маань. Юу тийм бадаа юм. Юм тэгээд өдрийн орлого молго бодоо болоо. Юун дээр гიშж вэ би? Тэр мөн үнсэн дээр. Нэр нэг ярих тэгэх юм бол тэгээд өдрийн орлого байхгүй болно шүү дээ. Зүгээр. Тийх үү. Тэгээ аяг бол тасарж унаа. За тэгээ байхгүй. Өдрийн орлого ч байхгүй, олсон мөнгө ч байхгүй юу юу ч үгүй. Ийшээ гарах юм уу те? Энийг авах юм уу? Авахгүй. Аа? Ийм авдаг зүгээр лаа дандаа лаа. Аа та юу? Тий. Аа. Энэ савыг чинь гэхдээ бас тушаадаг үстэй. Тушаадаг. Тэгэхээр наа чинь нэг 350 л байдаг. Нэг хил нь үү? Дээд нь тийм. Дээд нь 300. Таны цуглуулж яваа юм болохоор Аа энэ яг нэг яг нэг гайгүй өгчөөр 3500 хилийн. Тэгээд өгч. Аа за. Тэг би бас яаралтай гараад ирсэн юм. Гал хөсийн төлөөг болохоор яа. Аа тийм үү. Тэгээ яа. Би надад залгаад энэ дуус. Хэдэн хил үү? 3900. Аа 3 хил 900. Тий. Хил нь хэд гэлээ наа цаа? 3500. 3 хил 900 гэдэг чинь бараг 4 хил те наад чаа. 14 мянга арай хүрэхгүй байна тийм үү? Хүрэхгүй тийм. Би олсон юмдаа сэтгэл хангалуун байдаг хүн. Тэр олж байгаа юмдаа сэтгэл хангалуун явдаг хүн. Аа за. Байгалийн юм янз бүр шүү дээ. Би өөрөө өөртөө итгэлтэй байхгүй амьдрахгүй шүү дээ тийм үү? Тийм шүү дээ. Бид сэтгэлээ амьд шүү дээ. Учраас сэтгэлээр яг ингээд амьдрах. Бид бол амьдрахгүй шүү дээ. Зөв. Тэгээд ахын ингээ яваа. Явж яваа. Юу асуу. Бид энэ хайрын тавг хэнийг асуулт. Энийг тусна. 3 900 гассан. 700 г. Тэгээ 3 200. Гэхдээ одоо 3 гэсэн үг тий. За энэ 700 г. Хайр. Ингээд бол энэ дотор нь бас ач. Ингээд болоод. За болцсон уу? Тийм болцсон. За тэгвэл явах уу? За яв. Би одоо таныг гэрлэж хүргэж ирье гээд байгаа шүү дээ. Аа гэрлэн хүргэхгүй. Би замаар юм түүх. Юм түүрээ. Тий. Би чамд ярилцлага өгч явж болох уу? За. Ярилцлага өгч. Л да. А? Хамт л яв. Муухай шүү дээ. Тэгэхээр бункерийн хог мог руу. Гамаагүй шүү дээ. Яа тэгчээс муу шүү дээ. Тэгээ лаазын ялгаж явах шүү дээ. Яа. Лааз маазын ялгаж явах шүү дээ. Өө зүгээр би бол одоо хүн үнэн юмнасаа ичж болохгүй гэж л боддог шүү дээ. Уг нь тийм, уг нь тийм. Тэгээд хүмүүсийн тэгж хоёулаа энэ тэргээр гардаг байлээ. Тэргээр ёо. Найдвартай юм. Тэгэхгүй бол хоёулаа мөргүүчүүд бас гомдох юмгүй л. Яг гарчгүй газар гарсан гэ бас нэг яг нэг дүрмийн юм дүрмээрээ гэдэг шиг. Гэр бүлийнхэн хүн яасан гэсэн бэ? А би муутай хүн байгаа. Тийм аа. Тэгэл би ингээ явна. Одоо ажил олдохгүй одоо ингээд нас заачихсан, тэгээд ажил олдохгүй шүү дээ. Тэгээд одоо би яах вэ? Ингэж л байдаггүй юм уу? Тий. Тэгж байгаа одоо би муутай болчихсон тэгээд. Тий. Тий. Юу юм одоо? Өө би хаана өвдөөл чийдэг. Сэтгцийн л өвчтөй хүн дээ. Өөр юуг нь одоо нуух уу? Нуух юм байхгүй шүү дээ. Сэтгцийн өвчтөй тэгээд нөө ажлын ачаал даахгүй гэсэн үг. Ажил хэрвээ ажил хийх юм бол ачаалд ороод шууд дэмийрнэ шүү дээ. Юу хэлж ярьж байгаагаа мэдэхгүй дэмийрнэ шүү дээ. Тийм л бол. Тийм аа. Аюултай. Ухаан алдчихдаг гэсэн үг. Тийм болчихдог. Тэгээд Тэгээ одоо ингээд гадуур явж ингээд ажил хийгээд удаж байгаа. Өө удаж байна. Овоо олон жил явж. 2 3 жил явж байна. За. Өмнө юу хийдэг байсан та? Би угаасаа ингээд одоо би ингээд одоо ингээд намар болчихоор би бас өөрхөн яндан мандан хийждэг байхгүй юу. Тэр ажлаа шин. Тэгээ би зав чилээгээр бас ингээд дулаахан өдөр нь ингээд гадуур яваад хийчихнэ. Одоо ингээд цас мас ороод ирэнгүүт нь ажлынхаа байранд яндангаа хийдэг байхгүй юу. Хэд гурван яндан хийгээд бас зарахаар бас хөөх хэдэн төгрөг болчихно. Машин байж тий. За. Тэгээ та чинь гэр чинь Нэлээд хоол шүү дээ. Одоо энэс нэг буудал явж иж очиж шүү дээ. Миний очиж байгаа газар тий. За тэгээд яа. Нэг буудал. Зүгээр л. Тэгээ чи бичлэг хийгээ. Сайн алхсан өглөөрөөс ахуулаад. Тийм үү. Тэгээ бичлэг хийгээ явчих юм. Би шууд лааз маазын түгээ шууд ингээ хийж шууд. Зүгээр шүү дээ. Хогны үнэр муухай шүү дээ бункерийн үнэр. Зүгээр ээ. Хамаагүй юу? Манай өмнөх нэг бичлэгт нэг та нэг хараагүй хүнийг мэдэхүү нэг авгаан ингээд дагуулаа явдаг. Үгүй аа, сайн санахгүй. За царайг нь харъя. Йоо ичээд байна. Тий. Йоо юм. Харж ирсэн үү? Оо тийм дамжин ингээд нөө нэг тийм нэг үзмөч мүзмөч гэдэг тий. Тэр хүмүүс наа чи аймар бас юм өнөр үздэг байхгүй. Оо тийм үү? Үзэж хардаг тий нэг өрөөснөд нь саарл тийм. Тийм. Тий. Оо юм үздэг юм уу? Юм үздэг. Юм үздэг гэж Аа тэгж тэр бас өөрийнхөө нууцыг нэг дэлгэхгүй Би түрүү наа чи явж байгаа нэг нохой төвөгдөөд. Оо тийм үү. Зүгээр наад чинь гайгүй гайгүй. Ах нь яд нохооноос айдаг юм би чулуу шийдэж. Яах вэ? Тэр наатайгаа явахад айлтгүй. Би өглөө болгон хүүхдээ бас хөрж идэв. Дайраад ирэнгүүт нь суусан байхгүй. Тэгсэн чинь ерөөсөө суухаар чинь нохой холдчихдог шүү дээ. Тийм үү тийм. Тоохгүй. Дайраад Улам ингээд дохоор бүр ингээд халдах гэж дайраад. Нам. Энгүү сайн чадахгүй чадахгүй надад чинь золино хоноод. Ёо. Ёо. за. Нэг хүмүүс ингээл архитаар суугаад мансуурал ийм юм түүдэг хүмүүс ингээ мансуураа явдаг. Би бол тийм байдаг шүү дээ. Юмаа түүчээл Ёстой гоё штэ. Яа. Гэв ирүү саруулаа. Ядаж гэр гэртээ 9 мэнд очиж штэ энэ чинь. Энэ бол архитаар суудаг бол тэгээд хүүтрэх юм бол нэг хөлдөө дуй мөчих бол яана. Өө яг тийм Хуруу гараад астуулж гин. Одоо ингээд аймар хүмүүс их байна шүү дээ. Архинаас бол архиндаа архиа уух биш. Архиндаа уулгаад тэгээд үе мөчхүү болоод насны өрөөл танхаа хэцүү үстэй. Чи аймар байхгүй. Эрсдэл. Хамгийн эрсдэл тэр байна. Та өмнө ямар ажил хийдэг байсан ах Баярсайхан? Аа би бас барилга барилгад ажил хийж явсан. Зөндөө ажил. Оо за. Тийм. Одоо нас хэдтэй байна та? Одоо 55 хүрэх гэж байна оо. За. Нуух юм алга. Одоо нас цаагаад ажил авахгүй байна уу? Яагаад вэ? Тэгж байна. Аасаа. Гэхдээ харуул магааны ажил байхаар цалин багадаад байна. Уг нь байгаа. Тэгээ би ах нас нүүр нэг юм. Өөрөө би болохоор аймар нойр ихтэй. Айгүй нойр ихтэй учраас нойр дийлдэггүй. Тийм учраас харуул магааны тийм. Аа бас тэгээд яа бас итгэл найдварын алдчих юм болов гэж айгаад бас тэгээд ажил хийдэг байхгүй бас. Тэрнээс бол харуул магааны ажил байна. Тийм үү? Нэг гараа нэг 80 мянга энэ тэр гээд. Ингээ явах уу? Тийм 70 80 мянга гэж байгаа. Ийшээ. Тийм ийшээ. Тэгээд тийм ажил хийхээр болохгүй байгаа юм аа. Өөрөө нойр ихтэй учраас болохгүй. Тэгсний намайг хүмүүс тэгж энэ нойр их байна гэдэг чинь хоол нь сайн нойр нь сайн бол та эрүүл байна. Тийм учраас яг эрүүл байна. Тийм учраас та ёстой та бол ёстой жинхэнэ овоо наслахаар хүн байна. За цагаан айл чинь чимээгүй чимээгүй гэх. Яриад байгаа шүү дээ. Тийм. Тэгж л яриад байгаа. Одоо би хаанд өвддөг юм байна уу танд? Байхгүй байхгүй. Зүгээр эрүүл. Янз. Тийм. Ойрхон жоохон. Нэг ярихад одоо ойрхон жоохон шээс алдаад байна. Өөр юм. Шээс тийм шээс ойрхон шээс хүрдгийн тэрнээс биш. Нөгөө буцаар сар нэг цаг гарan болоо шээс. Түрүү улчирхай юм байна уу? Аа нэг тиймэрхүү юм шиг л. Тэгээ одоо үзүүлж харуулсан уу? Харуулаагүй, чадаагүй. Тэгээд явж. Үзүүлсэн өрхөмжөөр үзүүлсэн. Тэгээд тамсоол момсоол гэнэ тийм юм өгсөн. Тэр юм уусан, тэгээд нэмэр Онш нь юу гэж гарсан? Төрүүлчих шохойж тэгээ нэг тиймэрхүү юм байлээ. Удвал жоохон хүндрэлтэй гэж сонсч ирсэн шүү дээ. Аа тийм чинь удах юм бол бас юу яаж гэдэг чинь. Юу гэчлээ. Бас нэлээд жоохон хүндрэлтэй юм шиг байлээ. Тийм. Тэгээ гайгүй бахан тэгээд тэгээд ер нь хүн ингээд жоохон ч гэсэн өвчин туссан ч гэсэн өвчнөө чагнаал байвал тэгээд улам өвчлөөд идэх. Тийм учраас тэгээ эрүүл юм шиг явах хэрэгтэй. Тэгээд энэ над одоо энэ нэг энэ явган явж байгаа маш их хэрэг болж байгаа. За бас тийм дээ тий. Тийм явган явна гэж чинь маш их хэрэгтэй. Эрүүл мэндэд. Өдөржингөө ер нь алхчихдаггүй. Алхна. Өдөрт би бараг 20 15 20 км алхдаг байлгүй гэж бодож. Доод нь 10 10 км алхдаг гэж бодож байгаа. Тэр байтугай. Тийм нэг өдөр тийм нэг өдөрт. Тэгэл гудмуудаар ороогоод ингээ явчихаар чинь баллаа шүү дээ. Хэдэн километр явж байгаа яг тоолооргүй болохоор мэддэхгүй шүү дээ. Биш юм чинь тий. Тийм тоолооргүй болохоор мэддэхгүй. Тоолоортой бол километр заана гэсэн чинь. <laughs> Тоолоор болохоор мэдэгдэх юм байхгүй гэсэн. Тэгээд яваад. Танай гэр би очиж болох юм болов уу? Аа бас болохгүй хаа. Манай хоёр зөвшөөрөхгүй хаа. Танай хоёр зөвшөөрөхгүй хаа. Тийм. Би бол өөрөө бол аваачмаар. Гэдэг нь одоо манай хоёр хүн байгаа. Манай нэг авгаа хүүхэд хоёр байгаа. Манай хүүхэд болохоор бас нөгөө нэг юу? Манай хүүхэд болохоор энэ эм зүйч мэргэжилтэй. Оо за за. Одоо тэгээд аптекэд суудаг. Оо за. Би охиныгоо өөрөө төгсгсөн төгссөн. За за. Тийм. Бүх юу төлбөр мөлбөрийн төлөө төгсгөөд одоо тэгээд манай охин ажиллаа хийж байгаа эм зүйч мэргэжилтэй. Тийм. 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 Тэгэхээр бас нөгөө нэг залуу хүн чинь бас нэр сүрээ хамгаалах. Тэгэхгүй яах вэ? Янз бүрийн бичлэг мичгэнд орохгүй гэдэг нэг. Зөв зөв. Нэлээн болох байх гэж бодож байна. Би бол өөрөө бол том толгой гаргаад шийдэж болохгүй. Тийм ээ, бас энэ чинь бас нэг зөвшөөрөх юм нэг өөр, зөвшөөрөхгүй нь бас нэг өөр. Тэгж бодож байна. Амьдралын нарийн ширээ асуудал их байна. Адын наад нэр сүрийн асуудал гэдэг ингээд болохгүй чинь л та тий. Хувь хүний нэр сүр гэж янз бүрийн юм. Орж юм. Одоо миний түүдэг газрыг хүмүүс мэднэ дээ яана. Тэгээ намайг орлохгүй болох юм дээ. Яана. Гайгүй байлгүй дээ. Яа. Хүмүүс яг мэддэг байхгүй ингээд бичлэг хийж байгаа газрыг хараад юм. А тэр тэрний тэр гудам байна гэнэ. Тэр буудлын тэр гудмаар ороод За би хороо дүүрэг мөргийг оруулахгүйгээр оруулахгүйгээр шат. Тэгэхгүй бол алуу. Яг энэ яг энд нэг ийм нууц газар байж юм. Тэнгүүтээ нөө нэг одоо энэ надад зүг ингээд надаас өөр бус ийм юм түүдэг хүмүүс мэдэнгүүтээ миний урдаар бол миний юм Тий бас тэр магадлалтай тий. Тийм. Гэхдээ гайгүй. Хүмүүс яа гүү юу ирж байгаа тийм биш шүү дээ. Аль болохоор нэгнийхээ хоолыг булаах гэж бодсон шүү дээ. Тэгнэ гэж юу? Тэгж байж амьдарна шүү дээ. Одоо чи хар даа. Аль одоо хоёр нохой байлагт аль хүчтэй амьдарна гэдэг. Тэрнтэй л адилхан шүү дээ. Аль хүчтэй амьдарна, хүчгүй нь хоолоо булаалаа гэж. Яг тэр байхгүй. Амьдралын зарчим тэр байхгүй. <laughs> Одоо ингээл миний ажил эхэлнэ дээ. Өө би аль дээр би хотынхоо. Би хоёрдугаар төрөхөд төрөөл тэр чигээрээ одоо энэ жишээ энэ байна араа. Ингээд нэг лаа тийм үү. Нэг нэгдэхгүй аваад явдаг. Тэгэл би чинь мөнгө болно. Хөөх мөнгө чинь. Ингээд хүний амьдрал чинь ийм л бай. Тэгэхээр дээдчүүл одоо бид нарыг ингэж явж байгаа харах юм бол мó гуйлагчд л гэж юм да. Тэр чинь бид нар ингээд яг амьдрахын төлөө явж байгаа юм байдаг байхгүй. Манай өмнө контентэд орсон нэг Энхбулаг гэдэг ах байсан. Тэр хүн ингэж хэлсэн. Бид нар чи одоо ясан дээр талбайн цэвэрлэгч шүү дээ гэдгсэн. Тийм яг үнэн. Яг тийм. Гудам талбайн цэвэрлэгч байхгүй бид нар чинь. Нэргүй цэвэрлэгч нар чинь бид нар байхгүй. Ямар ч эзэн олдохгүй цэвэрлэгч нар бид нар байгаа байхгүй. Одоо ингээд хөнгөн цагаан лаад маа түгж ингээд явахаар түүгээ явчихна. Нөгөө нэг мó хэдэн замын цэвэрлэгч нар чинь ажил нь хөнгөрж л байгаа шүү дээ. Замын хажуугаар байгааг ч гэсэн бид нар түүж байгаа болохоор эд нар чинь одоо ингээд гудамд байна хараа. Ингээд авна. Нэг нэг гэхгүй аваад ингээд явчихдаг. Энэ чинь ингээд гიშгээр бүр авран гарснараа. Ингээ гიშгээд орын оршоор аваа явчих. Бүр авах. Гэхдээ зарим шавхруутай заваа ийм ингээд сайн юу яаж авч явдаг. Шавхрыг насахгүй энэ чинь ингээд бас ингээд говь сунар руу гоож заваарна. Тийм тэгдэг их заваа. Тийм байд. Ямар сайн пиво ууц юм уу пиво нэртэй байна. Үгүй ээ наа чи нүүрлүү үсэрдэг гэх. Ингээд нөгөө давтахаар нүүрлүү үсэрдэг. Татсраад. Одоо энэ дотроос л да. Энэ дотор би ойрын 2 3 хоног ирэх байна. Я байна. Оо хэдэн. Шууд одоо ингээл түнштэй энэ яг иймэрхүү маркаар л олдсон шүү дээ. Тэгэхээр юм нөхөө. Тэгээд ингэж харж байгаа л ингээд тийм. Манайхан чинь худлаа шүү дээ. Өдөр нь ингэж байгаа л оройн унтахаас өмнө баахан пиав мяв архи уудсан шүү. Тэгээ лааз нь их гарнаа. Тэгээд ингээд би одоо лаазуудыг авт явах юм. Орой дээр пиав уугаад унтдаг, өглөө босоод ажилдаа явдаг. Тийм босоод. Амьдрал юм доо. Тэгэл. Зарим нь тэгээ зарим нь яах вэ? Тэгээ зарим нь хэтрүүлж уусан, тэгэл ажилдаа явж чадахгүй тохиолдол зөндөө л байгаа. Хэтрүүлж уусан нэг нь тэгэл шаардчих юм бол ажилд юу ажилд явах вэ? Ажилд явах шаардлагагүй л. Хэцүү дээ тий. Ингээд ингээд зохиод үзэхээр ингээд дуугарч байгаас ингээд ингэсгээр авчих. Зохиж үзээд мэдчихнэ. Тэгээд ингээд аваад хийчих. Бол нэг л болоо. Ганц нэг байвал ингээ хараад авчих. Дан лаад энэ хуванцар ганц их авчих. Хуванцар үнэ багатай учраас хэрэггүй. Гай бол гай бол шүү дээ. Ингэж харж байгаа л ганц. Дан лаад энэ аваад явчих. Тэгээ болоо. Энэ байна, энэ дор байна. Ингээд болоо. Бас бодсон юм аа. Яг ингээд одоо юу яаж байгаа юм чи би бас ардаа бас хүн хүлээлгэсэн. Би хаа муутай хүн байдаг. Бас надад хэдэн муур байгаа. Муурандаа хоол авд юм аа. Эндээс жоохон хоол авна. Энэ арай хоол байна. Эндээс жоохон хоол авч юм аа. Тэгвэл гэр лүү нь орохгүйгээр хашаанд нь очиод түргэж өгөөд хашаанд нь яриа авчих болох уу? Болно болно. Тэр болно. Тэр түүсийн юм нар байгаа шүү. Тэр тэр хүч. Тэгээд Янз бүрийн лаад шил мил байгаа. Тэгвэл болж байна. А тэгвэл болно болно тэгвэл. За тэгээд тэгвэл одоо энэ юмнуудаа аваад явъя. Одоо суудаа маань дүүрэх юм болов. Мэдэхгүй олдсоог харъя. Олд саясан юм л хэр зэрэг байна гэдгээс шалтгаална. Энэ муурны хоол тэгээд ингээ болцсон. Муурны хоол авч байгаа. Манайд нэг хэдэн зулзан муур байгаа. Тэр намайг очихоор хоол нэгтгэх үгүй. Тэрнээсээ бас хоолно. Амьтан хооллол бас буян үлдэж байна та хажуугаар нь. Амьд амьтан хооллол. Тийм мэдж байгаа. Тэр ингэж юм аа мэдээ. Ингээд хараад хүчтэй. Уг нь энд дэлхийд өнөө ойрдоо жоохон мөнгө цаас муутай байсан юм уу яа мэдэхгүй. Жоохон бага уусан байна даа нөхдүүд. Тийм. Тэрнээс энэ ийм шуудай дүүрчихгүй энэ дээр. Ийм шуудай дүүрээ гаргадаг. Тэгсэн чинь өнөөдөр таархан байна. Аа тий. Тоолдог нь муудсан юм байгаа энэ их л бага байна даа. Хоноод нэг ихэд үлдсэн. 2 3 хоноо л ирдэг. Тэгээд их дүүрж. Тэр муу байна. Өнөөдөр их муу байна. Олдц муутай байна. Арай хүмүүн мэдчихээг байгаа гэж залбирая да. Гадны хүн мэдсэн бол баларна шүү дээ. Тэгэх юм бол тэд нар чинь тэгээд урдуураа түүгээд авчих. Намайг ирэхээс өмнө ирээд түүгээд авчих. Энэ одоо энэ дотор байна. Энэ явна. Аваа их байна. Ингээд ах нь явчихдаг. Тэгээд бас юм. Яг олдцтой газар нь гайгүй. Олдсгүй газар бас хэцүү шүү дээ. Ганц нэгээр олдоо тэгэл яа хэцүү шүү дээ. Бас барзгар шүү дээ. Хэцүү хэцүү. Ийм их үйл юм түүж явдгийн. Тэгэл амьдран да. Тэгэхээр энэ чинь гоё л доо. Энэ нэгсэндээ хаягдлыг багасгаад байгаа гэсэн. Хаягдлаа багасгаад байна гэсэн үг үгүй тийм ээ. Лаазын аваад хаягдлыг багасгаж байна гэсэн үг тийм ээ. Хаягдал нь багасж байгаа л энэ чинь. За тийм бараг нэг шуудаа гэдэг чинь тэгэл нэг шуудаа хаягдал багасж байна гэсэн үг байхгүй. Тийм л амьдарч байна да. Одоо миний нүг ярихад ийм л байна. Тэгээ миний дархлаа их сайтай. Юм гол нь янз бүрийн хүмүүс чинь нэг ингээл ийм тоос ёроотой юм фүү фаа гэдэг. Ханиа шухнаа хүрлээ өвчин туслаа гэдэг тийм байдаг. Тэр гайгүй. Дархлаа ерөнхийдөө сайн гайгүй. Тэгэл болоо л юм. Иймэрхүү л яваад байгаа юм. Яа бараг болчихлоо доо. Ийм л юм гарч байна дөө. Бараг байхгүй дөө. Тийм байна. Мэдэхгүй хүн ирсэн юм болоо хүн ямарсан ямарсан юм бол. За одоо хайч. Одоо тэгээд одоо чиний машин дээр очиод тэгэл харъя да. Энэ Энэ саваа саваа явчих шүү дээ. Ингээд авчих. Яах тэгэл яв. Энэ ингэ явчих. Энэгээр явахгүй. За энэ хараа явангуутаа доогуур. Энэгээр явах чинь бас аймаар тойруу байт юм. Гудам их хол төө тэр тийм. Тэгээд урагшаа ингэ. Энэгээр яваад арай ойрхон юм. Арай дөт. Газрын дөтөөр би яваад байдаг. Тэгэхээр бас хөөрхөн бас цаг хугацаа бас хөөрхөн хонжоод байгаа. Тийм ээ. Энэ орос өргөчнийх. Энэ бас орос өргөчнийх. Тэгээ орос өргөчнийх нь махан төмөр идэх гоё. Одоо ийм их нэг ганцхан Ролик үү? Горелкны дугуй шүү дээ. За. Одоо энэ чинь ингээд аа тийм..